Улаан бурхан бол өндөр халдвартай цочмог өвчин. Улаан бурхан өвчний вирус нь агаар төслийн замаар халдварлагдаж, вирус халдвартай хүний хамар гуурсан холын савсанд амьдарч, ханиалгах найтайлгах үед агаар цэцэгдэж, бусдад халдварлагдаж. Улмаар үг вирус нь агаард 2 цаг хүртэл хугацаанд амьдрах чадaltaй. Халдвар авснаас хойш 4 өдрийн дараа шинж тэмдэг илэрдэг. Ердийн ханиад шиг шинж тэмдэг эхэлснээс хойш 5 өдрийн дараагаар нүүрнээс эхлээд бүх биеэр улаан өнгийн төрөлт гардаг байна. Улаан бурхан хүндрэл үхэл төрөгдөг. Улаан бурхан өвчин хүндрэл хатхаа, уушиг, тархины усны өрөвсөл, бронхит, үр золболт, сохрох зэрэг төрөгдөг. Эдгээр нь үхэл төрөх аюултай. 2014 онд дэлхийд даяар 114,900 хүн улаан бурханы улмаас амиа алдсан. Өдөртөө 314 цагт 13 хүн улаан бурханаас олж амиа алдсан гэсэн үг юм. Америк нэгдсэн улсад улаан бурханаар өвчлөсөн 1000 хүн тутмын 2 нь амиа алддаг. Улаан бурханыг эмчлэх эмчилгээ байхгүй. Улаан бурхан өвчин вирусаар үүсгэдэг учраас тусгай эмчилгээ ингэж байхгүй. Тиймээс шинж тэмдгийг дарах эмчилгээ хийгдэж байгаа юм. Мөн эмчилгээний үед витамин А хэрэглэхийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөж байгаа. Энэ нь өвчтөн нүдний хараа муудах, сохрох эрсдлийг бууруулдаг байна. Улаан бурханы вакцин өндөр үр дүнтэй. Өдөө дэлхийд дахинд хэрэглэгдэж байгаа улаан бурхны вакцин нь халдвар авах эрсдлийг вакцинжуулалтын өмнөх үеэс 99% бууруулдаг нь батлагдсан. Улаан бурхны вакцин 1963 онд зөвшөөрөгдсөн байдаг. Харин 1980 оноос улаан бурхны вакцинжуулалт дэлхийд даяар явагдаж эхэлсэн бөгөөд үүнээс өмнө жилдээ 2.6 сая хүн улаан бурхны улмаас амиа алдаж байсан. Америкийн нэгдсэн улсад ихэд жилдээ улаан бурхан өвчний 3-4 сая тохиолдол бүртгэгдэж 500 орчим хүн улаан бурханаас олж амиа алдаж байсан юм. Харин 21-р зуунд улаан бурхны тохиолдол Америк нэгдсэн улсад 86% буурсан бөгөөд үг өвчнөөс олж нас баралтж буурч байгаа. Улаан бурхны вакцин хийлгэсэн бол халдвар авах эрсдэл тун баг. Улаан бурханаас сэргийлэх анхны тун вакцин 12-15 сартаа хийгддэг. Дараагийн тун вакцин эхний тун хийгдсэнээс хойш 4-7 хоногийн дараагаар хийгдэж байгаа. Гэхдээ олон хулс орн 4-6 наснд 2 дахь тунгийн вакциныг хийж байгаа юм. 2014-ний байдлаар дэлхийд даяар улаан бурхны вакцинжуулалт 85 орчим хувьтай гарсан бөгөөд энэ нь 2000 оныхоос 12% өссөн үзүүлэлт. 2000-аас 2014 оны хугацаанд улаан бурхнаас сэргийлэх тарилга нь 17.1 сая хүний амиг аварсан гэсэн тооцооч байдаг юм. Хоёр тун вакциныг хоёуланг нь хийлгэсэн бол улаан бурхны халдвар авах эрсдэл 99% буурдаг нь батлагдсан. Харин нэг тун хийлгэсэн бол халдвар авах эрсдэл 95% буурдаг нь тооцоологдсон. Түүнчлэн вакцин хийлгэхэд оройтно гэж үгүй, насанд хүрэхэд ч гэсэн улаан бурхны вакцин хийлгэх шаардлагатай гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөж байгаа. Монгол улс улаан бурхангүй улс гэсэн сертификаттай. Монгол улсад улаан бурхан өвчнөөс сэргийлэх вакцинжуулалт 1973 оноос эхэлсэн. Өнгөрсөн 40 гаруй жилийн хугацаанд Монгол улс улаан бурхан өвчнөөс сэргийлэх бүрэн арга хэмжээг авсан гэж 2014 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага баталгаажуулсан байдаг. Бүс нутгтаа Монгол, Бүгд Найрамдах Солонгос улс, Австрали гэсэн улсууд улаан бурхны эсрэг вакцинжуулалтыг бүрэн хийсэн гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага үндэслэн байдаг. 2020 онд улаан бурхныг бүрэн дарах зорилт бий. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2020 он гэхэд улаан бурхныг бүрэн дарах зорилтыг тавьж байгаа. Энэ хүрээнд улаан бурхнаас сэргийлэх 2 тун вакцины хамрагдлыг нэмэгдүүлэхийг зорж байгаа юм. Ялангуяа Конго, Этиоп, Индик зэрэг улсуудад онцгой анхаарал тавьж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ажиллаж байгаа.